сургуулийн 100 жилийн ой тохиож байгаа. Ойн хүрээнд баярын хурал болсон. Хурлаар өнгөрсөн 100 жилийн ололт амжилт мөн эх 100 жилийнхаа бодлого чиглэлийг эрдэмтэн багш нар ярилцлаа. 1921 онд Монголын нийт хүн амын 99% нь бичиг үсэг мэддэггүй байжээ. Монголчуудыг 100% бичиг үсэгтэй болгох ажлыг багшийн сургуулийн хамт олон 48 жилийн хугацаанд гүйцэтгэсэн байна. Гэхдээ одоо бид хүний хөгжлийн индексээр дийлэнх улс орнуудаас хойгоор байранд эренблэгддэг. Тиймээс хүний суурь боловсролыг олгодог багангийн багшийн ур чадварыг нэмэгдүүлэх, багш нарыг бодлогоор дэмжих тал дээр анхаарч байгааг салбарын сайд онцоллоо. Сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсрол, мэрэгжлийн боловсрол, дээд боловсрол гэдэг ингээд энэ бүхлөтэн боловсролын тогтолцоог би болгож, яг энэ боловсролын тогтолцоонд одоо ажиллах энэ багш боловсон хүчнийг сургахад бол энэ сургууль маш их үүсгэсэн юм байна. Бич үсгтэн болгосон ард түмнэ яг тэр үүрэг шиг адилхан одоо цаашдаа 21-р зууны цахим үндэстэн, цахим ур чадварын бүхий ард түмнийг үүсгэх 1-р үүрэг байна. 2-р үүрэгт бол бусдаас одоо яахан өөр үндэсний онцлогтой тийм ээ түүх соёл одоо уламжлалыг шингээсэн энэ 21-р зууны Монгол иргэнийг одоо бэлдэх ийм түүхэн үүрэг одоо бас манай багшийн сургуулийн өмнөөс боломжтой ирж байна. Өнгөрсөн 100 жилийн хугацаанд багшийн сургууль 80,000 гаруй багш бэлтгэжээ. Мөн тус сургуулиас 11 генерал, 150 эрдэмтэн, 70 гаруй дипломатч зэрэг нийгмийн нэрд зүтгэлтүүд төрөн гарсан юм. Өнөөдрийн байдлаар 1470 оюутан Монгол хүүхдүүдийн ирээдүйн боловсролд оюуны хөрөнгө оруулахаар багшийн сургуульд суралцж байна.